Сайн байцгаана уу? Энэ удаагийн бичлэгээрээ шарах шүүгээнд болгоогүй хөргөгчөнд байлгасан шоколадн кекстэй нүүбэг амтад бэлүү хийсэн байгаа. Орцонд маань 600 грамм шоколадтай бичээн чигмэг, бием савлгаатай хэрэглэсэн байгаа. 400 грамм цөцгийн 80 грамм сахар, 50 грамм хайлуулсан цөцгийн дос, 2 ут ванилийн сахар, 4 ут крем хөтөлгөрүүлэгч, 20 грамм сахарын пүүдэр, 20 грамм какао, 600 мл сүн крем буюу випинг крем орно. Бүх орцуудаа доор мэдээлэл тайлбар хэсэг давхар оруулсан байгаа. Ороод үзээрэй. Эхлээд сүн кремэн дээрээ 2 ут крем хөтөлгөрүүлэгчээ хийгээд өтгөртлөн сайн мэхсэрдэнэ. Дараа нь цөцгийн дээрээ сахараа 2 ут ванилийн сахараа хийгээд баг зэрэг миксердэж холиод дээрэс нь 2 ут крем хөтөлгөрүүлэгчээ хийгээд сахараа уустал нь мөн баг зэрэг өтгөртөл нь миксердэнэ. Одоо дээрэс нь сүүн кремээ баг багаар хийгээд нийлтлэн сайн болгоомжтой зөөлөн хутгаж холино. Ингээд крем маань бэлэн боллоо. Одоо цөцгийн тосон дээрээ какаого мөн сахарын пүдрээ хийгээд нийлтлэн сайн хутгаж холино. Одоо иймэрхүү дөрвөлжин хэвэнд кекснүүдээ чигэд өрөөд өгнө. Миний хэрэгэлсэн энэ хэв ойролцоогоор 18-28 см хэмжээтэй байгаа. Хэрвээ кекснүүд маань бүтнээрээ багтахгүй зай гарчвал хэвэндээ тааруулаад хутгаар ингэж зүсэж хуваагаад хийчиж бас болно. Ингээд өрснийхаа дараа цөцгийн досоо кексэн дээрээ жигд нэмгэн дүрхээд өгнө. Дараа нь кремээ хийгээд мөн адил жигд нэмгэн дүрхэн. Яг ийм дарааллаар 4 удаа буюу 4 давхар кекстэй байхаар жигд өрссөн байгаа. Бүрэн өрснийхаа дараа үлдэгдэл бүх кремээрээ дээгүүр нь мөн адил нэмгэн жигэд түрхээд хөргөгчөнд хийгээд хамгийн багадаа 5 цаг байлгана. Эсвэл хэрэглэх өдрийнхөө өмнөх хорвоонд хийгээд хөргөгчөндөө хонуулчиж бас болно. Одоо кексээ бүрэн зөөлрснийхэн дараа 3-4 ширхэг кекс гараараа базаж бутлаад дээгүүр нь чимэглээд өгье. Дараа нь хэвнээс нь салгаад авчин. Ингээд маш амархан аргаар хийж болох шоколадн кекстэй нүүбэг амтад бэлүү манд бэлэн боллоо. Заавал хийж үзээрэй. Амжилт хүсье. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.